Болгарын бүс компани үүсгэн байгуулагч Болормогийн санаачлагаар 2015 оны 10 дугаар сарын 26-ны өдөр байгуулсан бөгөөд тус компани нь Баянзүрх дүүргийн нутаг дэвсгэрт махан бүтээгдэхүүний үйлдвэрлэл худалдаа, гадаад худалдаа мөн 2017-оноос эхлэн кайтрингийн үйлчилгээ эрхлэх чиглэлээр үйл ажиллагаагаа идэвхтэй тасралтгүй явуулж байна. Болорын импекс компани нь 2015 оноос 3 нэр төрлийн хям, махан бүтээгдэхүүн үйлдвэрлэж эхэлсэн бол одоогийн байдлаар нийт бүтээгдэхүүнийн нэр төрлийг 7 болгож нэмэгдүүлсэн. Дараах нэр төрлийн хям, зайдис, илгэний нухас зэрэг бүтээгдэхүүнүүдийг үндэсний стандартын дагуу үйлдвэрлэж, нийслэлийн томоохон супермаркет, харилцагч сүлжээ дэлгүүрүүдээр борлуулалтанд гаргаж байгаа нь хэрэглэгч нарт хэдийн танил болсон байна. Тус компани нь 2017 оноос нийтийн хоолны чиглэлээр кайтрингийн үйл ажиллагаа явуулж байгаа бөгөөд ялангуяа 2019 оны 5 дугаар сараас энэ чиглэлийн үйл ажиллагаагаа эрчимжүүлж сард дунджаар 10 гаруй буюу одоогийн байдлаар 100 гаруй байгууллага иргэдэд үйлчилсэн байна. Болор импекс компани нь кайтрингийн үйлчилгээг хурал зөвлөгөө, хүлэн авалт, төрсөн өдөр, баяр ёслол, хором найр, шинжил, буйны ажил, өглөөний цаг буюу брекфаст уулзалт зэрэг арга хэмжээ үйл явдлуудад зориулан хөргөж байна. Мөн уг үйлчилгээг нэвтрүүлэхдээ Болор кайтринг брендийг хөгжүүлсэн бөгөөд олон нийтийн сүлжээ буюу Facebook дээр брэнд болон бүтээгдэхүүн үйлчилгээний маркетингийн сурчлагаа гэрчмжүүлсний үр дүнд 54,000 гаруй дагалдагч нартай болж, кайтринг үйлчилгээний захиалгын тоог эрс нэмэгдүүлэн эрчмжүүлсээр байна. Мөн Facebook хуудасаараа дамжуулан зохистой хооллолт, хэрэглэгчдийн боловсралтыг дэмжин нийтэд 30 гаруй бичлэг бүхий цуврал видео сургалт хийж олон нийтэд хүргэсэн болно. Манай компани 2019 онд хийсэн үйл ажиллагааг үнэлж, Болор импекс компани Баянзүрх дүүргийн оны шилдэг төр захиргааны байгууллага аж ахуйн нэгж хамт олон оны шилдэг нийтийн хоолны байгууллагаар шалгарсан билээ. Болор импекс компани нь өнгөрөх жон жилүүдэд ажлын байрыг нэмэгдүүлж, бүтээгдэхүүн үйлчилгээгээ сайжруулан нийгмийн хариуцлагын хүрээнд олон ажлуудыг хийсээр ирсэн. Цаашдаа ч бид үйл ажиллагаагаа илүү эрчимжүүлж, хүнсний салбарын тэргүүлэгч компани болохыг зорилт болгон ажиллаж байна. Өнөөдрийн хүртэл хамтдаа зүтгэж ирсэн хамт олон хамтрагч байгууллага, хэрэглэгч та бүхэндээ баярлалаа. Болор Catherine.